Солоны явс хөтөлбөртөө тавтай морцсон үзэг шин. Шоронгийн засвар дууссан гих мэдээгээр сурвалжлагч ирсэн очиж сурвалжлаа. Солоны явс хөтөлбөрөөс явж байна. Өнөөдөр гуй 10 сарын 2-нд Шоронгийн шин дөрөвдөртөө бид нар танилцгаад энд явсан байна. Шорон дээр танилцгаад ирсэн боловч харагдсан нар оруулаагүй тул уулзтын байрнаас бид бүтээрэ үйлчлж байна. Хоч хүн хөл хошигддаг байсан газар өөдгөө нэг ч хүнгүй орхигдсан газар болсон тухай зүгээр мэдээлэл. Өнөөдөр буюу 11 сарын 2-ны өдөр майнингт нэг ч хүн байхгүй байгаа бөгөөд бие хүчний ажиллаас илүү оюун ухааны ажил хийх нь явагдсан байна. Цагдаагийн газар буунд ихэр гарсан тал холбоотлон зүгээр сурчлага авлаа. 11 сарын 2-ны өдөр Цагдаагийн газар буундуу олон удаагийн тавтамжтай газар сонсогдож байна. За би Цагдаагийн газрын дэвсгэгч Джон Шепард гэж байна. Сайхан бид хоёр танай Цагдаагийн газрын хажуугаар явж ирлээ. Буундуу дотор нь тасалдгүй дууссан. Тэрний хадаа. Оо за манай Цагдаагийн газар дотроо бууны одоо юутай. Буун дасгал хийдэг талбайтай. Тэндээс бол гарч ууж магадгүй. Өнөөдөр буюу 11 сарын 2-ны өдөр банкны дээрэн болсон бөгөөд бид манай сурвалжлагч шиг цаг алдалгүй очиж сурвалжилсан юм аа. Бро та хэлцээрэг тийм ээ. Ингэсэн юм аа. Бид нар тэг шударгаар хөдөлмөрсөн. Яг үндэ одоо үеийн нийгэмд уур хатар очиод тэг сохор зоосч бараг олохгүй байгаа. Тэг тэр хараалагдсан спейсний спам даа нэмэр алга. Тэгэхээр тийм учраас бид нар мөнгө олох үр хүүхдээ төчөөх хэрэгэнд тий бид нар би өнөөдөр хүр хүүхдээ авах памперсны мөнгө алга. Би өнөөдөр машиндаа их бензин мөнгө алга. Тийм учраас би дээр юм ихээс өөр зам алгаа надаа. Бид нар спейс болчих өвдөж бай. Бид нар спейс болчих өвдөж байна. Бид нар зовж гин ядарч гин. Ядарч гин. Бид нар та нартай адилхан хэцүү. Энэ улсаас өгч байгаа цалин 10хан доллар. 10хан доллар ч юу ч авч ганц join ч авч хүрхгүй байна. Арай энэ дараа миний бүх ажил дээр ажиллаж хийсэн авсан цалингууд маань энд байна. Энийг нэр үнэхээр харахаар үнэндээ л ойлмар сагтлаа авна гэхүү. Гэхдээ арай өөр ажиллууд байхгүй юм шиг байна. Хинч таарах таваг өгч байна. Аваг. Бид нэг тий цагдаагийн албанд авчих гэсэн аваагүй. Бид нар энхийг сахиулах гэж үзсэн. Чадахгүй мөн гэдээ бид нар муугаар чадна. Цагдаагийн албан ч аваагүй. Ер нь бол одоо энэ бухтууд болон цагдааны ахлах шийдвэр та юу гэж хэлнэ? Гаргалоод та. Даргатаа. Ямар дарга вэ? Ер нь өчтөр Джек Хорндад хэлэхэд Джек Хорндад хэлэхэд өчтөр дайрсан дуужлаарай л гэж хэлээ да. Тэгээд голын хүн бол ингэ хэрэггүй л шүү дээ юм байна. Аа за барай тавал тэг хүлэн шүү дээ гэж. За тэгээд та энэ хажилтхан. Фио. Тэ. Оо тэгээд бүтэн хүн даргатай. Бүтэн хүн тэр дарга амар юм бэл. Ууртай мэл яа. Тэр нь орох гэж үзсэн. Орч чадаагүй. Энэ банкны дээр мөр олон нийтийн хөдөлгөөний газар алтаа бай. Тэгвэл зүгээр. Уудын тэр дургуулчих яд байгаа юм яагаад байгаа тэр ачка. Тэгээд та нар мэдээ хитэр гарах. Хитэр гарах. Бид нар бас мэдээ олохгүй. Бид нар баригдахгүй баригдахгүй. Орой орох гэдэг та. Аа яг хөө та нар тэгээд ер нь баригдахгүй байх гэдэг ер нь бол цагдаа газар отоо гэж. Чиост ямар та юм. Бид нар энэ банкыг ухацал бид нар сайн болно. Аа тэгэлээ тэгэлээ. Бид нар амлаа. Бидрийг бас би бол тэр юм хийнэ. Тэр уурхааны спейс бол чинь арилгахчвал амар л юм бид. Тэр спейс бол чи арай дэндүү. Арай л энд байна. Бид там. Там. Ууса тэрнээс болоод уурхаад яа нэг ч хүмүүгүй аваад тахай мэдээ хэлсэн байгаа. Бидрийн гар өвч чинь байхгүй. Та нар тэр юун дээр очиод үз. Recycle center дээр очиод үз. Тендер дээр те хүмүүс Асуу юмнаа 50% нь хай чинь ягаад нэг бол 50% нь юм крафт чадахгүй байгаа учраас. Recycle дээр хөөе баг уурхаа хийж байгаа юм шиг байна. Recycle дээрээс уурхаа хийдэг item аваад уурхаа зардаг газар чинь. Тэгээд хамгийн гол юм нөх юм бол 50% нь хайж байгаа байхгүй бид нар. Тэр USB-ний юм уу тэр хэрэггүй kit мэтэд байгаа бүгдийг хайж байгаа байхгүй. Copper, aluminum тэр бүгдийг хайж байгаа. Ганц мөнгөний төлөө л тийм хийж байна бид нар. Өнөөдөр энэ нэг нь амьдрахад хэцүү байна. Тэр юм мандаа үлдээ. Одоо тэгээ нин амьдрахад хэрэгтэй. Ямар шүү шаардлага там байр. Яг ингэч үтээр. Тэр камер чинь нааш харж бичт юм уу? Таашаарж бичт юм уу?
Аа, дахиад дахиад дахиад. Камер яа. Камергүй явцсан байна та. Дахиад. Дахиад. За, дахиад. Алаач очиад. Бид нар харж байна уу? Дээр нь за. За, эхлээ. Бид нар дээр нь хийж байгаа төрөл ингэж үүл үнддэг чинь тийм. Бид нар дээр нь сая хийгээд эхэлсэн байхад цагдаа нараа гараа явчихлаа. Бид нар юу юм бэ өнөөдөр? Эцээ. Цагдаа нар бид энэ нэг юм бидрийг хөндлөхгүй байна. Бид нар эсэргүүцэж байна. Үгүй энэ юу ороод ирвэ? Энэ харж байна уу? Ингээ дээр нь хийж байгаа төрөл гараарай, гараарай. Мерцений өртөл. Бидрийг бидраас айхгүй байна. Мерцений хүн өртөл бидрийг хүртэл айхгүй байна. Бууд толгож байгаа энэ нэг юм амьдаа хайртай хүн алга. Төр энийгээ суугаад байна. Харж байна уу? Энэ хүн ингээд гартаа буутаа байсан бол буутаа байсан өнөөдөр өөрийг алдлаа шүү дээ. Даанч бууг нь бид нар ингээм амин орчихно гэдэг өгдөг байхгүй. Харж байна уу? Энэ нэг нь үнэхээр юм байна нэрээ. Хэцүү үү? Хэцүү юм аа. За энэний тухай яралтай цацаж өгнө гэж. За тийм тийм. Одоо шууд. Аа тэр машин ташиндаас буучаад тхүү ямар тэлт юм бэ? Энэ үстэй хаанаас гараад ирсэн бэ? Дайсуучаа чи. Цагтай юм бол цагтаа уцаа өмсөөчөө чи. За. Та баярлалаа ярьсагсан баярлалаа. Тэгээд энэ миниг янзлч чаддахгүй хаалцаа. Тэгээд өөрөөр харж байна. Бидрэг болохоор ноён дээрэмчид нэг, дугаар 2, дугаар 3 шуудлаа бай. Бидрэ харж байна. Бид нар өөрсдөө бүр алхахтаа явж штийн хана маань энэ янзлаад. Харж байна. Бид нар ийм сэтгэлээр хүмүүс. Энэ бол таны амьдрал их хэсэг юм. Хэцүү. Бид нар арахгүй гэнэ юм байдлаар орлоо. Одоо миний данс нь хараадах юм. Дан хасах 20,000 гинэ. Ийм л уртаа явж шүү дээ бас бид. Би бол дампуурлаа даралцсан баг. Модоо хэрчсэн. Чигэн модоо байсан. Надад хоёр машин шүүх баг. Өнөөдөр юм дээр манай их уу дуусах гэж байна. Хэрвээ та манай сувэр дэмжих өсөө subscribe хийх дараа баярлаа.